сорын арва гэдэг бол бие биентэйгээ өрсөлддөг спорт биш. Өөрөө өөртөө өрсөлддөг. Өөрөө өөрийгөө ялан дийлжиж бас энэ сарын тэмцээнд тэргүүлдэг гэдэг. Энийг бас тэмцээн гэж хэлэхээсээ илүү өв боломжлол яс заяг бие биенийгээ хүндлэх, халамж тавих. Одоо халамж тавих гэдэг нь юу гэсэн үг гэхээр энд харж байгаа харваач нар бол бие биенийгээ харах үед урилгын ухаа гэж ухаалдаг. За энэ нь юу гэж байгаа гэхээр тухайн харвах байгаа хүнийг оноосоо гэж ухаалж өгдөг. Онсныхын дараа болохоор тухайн харваачийг онсонд нь бас дэм болж ухаалж өгдөг. За энэний дараа бас самрын ухаа гэж байна. Онсон харваачийн оноог тэмдэглэхдээ бас тэрийг дэмнэж ухаалж өгдөг. Тэгэхээр бие биендээ тусдаа дэмтэй бие биенийгээ ингэж сайн харахын төлөө хамтран ингэж ажилладаг. Тэмцээн гэхээсээ илүү ийм сайхан хамтын спорт. Монголын үндэсний их харваа буюу сорын харваа бол оролцдогоор. За одоо яг л үндэсний наадмын суртаа яг ижил харваа гэсэн үг. 60 хасаагаа тавиад 20 сум, 30 хасаагаа тавиад 20 сум буюу нийт 40 сумны байдлаар оноогоо дүгнэж ухаан наадмын мэрэгнийг тодруулдаг ажилтай сорын тэмцээний явуулдаг байгаа.